Дэлхийн монголчуудын эмжил радио нани марны уралгаан дээр сүгэт ороод сонсож бай. Эрхэм сонсогч таны энэ өдрийн амар амгалан дахин айлтгая. 7 ног бүрийн даваагаас баасан гаргийн цаг мөчид радиогийн 3 дугаар студиэс хөгжөлтөө хөнгөн байцгааг сураатаар яана нэвтрүүлэг маань эрхэм сонсогч таны чөтөрдөг. Яг одоо Батроотод 17 цаг 13 минут болсон. Өнөөдөр 2024 оны 4-р сарын 15-ны даваа гаргийн яана нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч Номо Хаш Мөгий гэрлээ за найруулагчаар манай Отко манд арилж байгаа. За нэвтрүүлгийн хамт найруулагчаар Акума автозон за мөн арихтай хадгалаад 100 сая эзэн болоорой. Арих банк хамт арилж байна баярлаа. За хүмүүс ингэсэн арихтай гэдгийг арихтай гэж сонсоод байдаг гинэ. Харин тэгсэн. Ариглаж гамны ариг шүү. Ариг гэ. Арихтай. Шууд сонсоод арихтай хадгал. Нэр арихтай хадгал. Яг тийг сонсож байгаа л гээд би анх хэлсэн биз дээ. Тэгсэн. Хашаа хамгийн хэлдэг шилсэн шүү дээ. Мөгийг орсон өдөр яагаад ийхүү гэж хэлдгүүм бэ гэсэн чинь нэг хүн доорно гэж тайлбарчсан байгаа байхгүй юу. Мөгийг дараг соёлын төвийн хөтлөгчөг байна. Соёлын төв дээр уран сайхны хөтлөгчөг байна гэвэл тэгээд боловсцсан гэсэн. Гэрлээч тайлбар өгөх шаардлагагүй тийм. За. За өдөр бид бүхний хамтдаа ярилцах сэдв маань удирдлагын амралтаар уцаал маажих шивдээ гэд. Одоо нэг хүүхдүүдийн 1-р удирдал, 2-р удирдал, 3-р удирдал, 4-р удирдлын амралт гэж болдог шүү дээ тийм. Яа сая одоо 3-р удирдлын амралт нь одоо 4 сарын 1-ээс 3 сарын сүүлийн 7 өнөө гэлээ шүү дээ. Жишээлбэл. За тэгвэл хүүхдийн амралт эхлэхээр танаа гэр бүлд ямар шуухан байдал өрнөдөг вэ? Ер нь одоо хүүхдүүд чинь амарчхаар одоо та хаа 10 жил байгаа хүүийн санын гэсэн үг шүү дээ. Манай хүүхдүүд амархаараа тэгэл утас үзэл зурагт үзэл тийм болохоор гялс хөдөө яваал хэл гэдэг шүү. Тий. Тэгэл нөгөө нэг хоол мол нь одоо ингээл өдөр чинь нөгөө нэг гэрийнхөө хоолог болохоор багш нар нь ид гихгүй болохоор бид нарыг илэг бариад хоол мол идэдгүү. Тэгэл амар баг идэл тэгэл утас үзэл зурагт үзэл гэдэг байхгүй. Тэнгүүд нэг бол юмд хамрагдвал нэг бол хамрагдуул чадахгүй л тэгэл гяс хөдөө явуулаад. Яа, одооний хүүхдүүд гоё юм те. Хоолоо ид гэж шахуулдаг те. Үгүй харин хоолоо идэх. Бид нүүд ингэ хоол идэхгүй л гэдэг л хэлсэн. Тэ хизээ хоол өгөх бол те. Гоё юм аа өдрийн цай мага хизээ уух юм бол чи одоо. Одоо болохоор хоол ид гэж үгүй харин би наалгач оюутан байхдаа сонсох гайхдаг байсан байхгүй юу? Манай Японы хэлний багш темпура гэдэг нэг япон хоол гэдэг гэл бид нарт хэлж илаа. Тий, темпура. Темпура гэдэг нь ямар хоол юм гэсэн чинь япон хүмүүс хоолоо иддэг болохоор ингээд нөгөө нэг ногоо могоог ингэж гадуур нь өнгөөр бүрхэж шаржигнор болгож иддэг хоол ингэнэ. За. Тэнгүүт нь би бас гайхаж байхгүй юу? Би одоо ингэж ойхондоо идэж ирээсэ гуйлах чи үзээгүй дээ. Ямар сони юм гэсэн чинь бидний хүмүүс одоо гуйлгаад ил. За. Бид нар бол өөрсдөө гуйж иддэг хөл шүү дээ. Тий. Эс гамбир хийч өгөөч. Тий. Одоороос хоол идэхгүй. Би сонгоё. Галаа ингээд тоглоод тэгээд орж хоолоо идэчээ гэдэг аюу их тэгээд дууддаг гэсэн. А тэр нэг мэрхүүш орой хоол болохоор тэгдэм дууддаг юм аа. Тийм ээ тийм ээ. Орой хоол аюу чухал. Тийм. Гэхдээ өдөр өглөөний хоол молыг бид нэр өөрсдөө гуйж л идэв. За өглөө өдрийн хоол гэж мэд. Өөрсдийнхөө талаар яг дараа нь ярина. Одоо өөрсдийнхөө хүүхдүүдийн талаар ярина уу? Баярлалаа. Одоо юу болохгүй шүү дээ. Гэ та танаа хоёр чинь одоо 10 жил сурч л байсан бэлгүү дээ. Хашаах бас нөх амир ид мэд гэж гуйдаг байсан баг. Хүүхдүүд нас идэх төвхөө. Ой идэх байсан баг. Үстэ дийчих. Нэр утас л маажих юм да өөр яах вэ? Тэгэхдээ би бол мэдэхгүй байна. Өглөө хичээлд ажилдаа яваад ороо ирэхээр байж л гэдэг чинь ямар хэвсэ. Амьд алсаад минь өглөө яваад байж идэх гэхгүй. Ороо ирэхээр байж л гэж. Тэгээд эт юм аа. Өдөржингөө юу ч хийдэв. Намагаас хийдэв чинь. Дэндүү жаргалтай байгаа шүү чи гэдээсэн шүү. Хүүхд бүх чи яаж юу ч мэдэхгүй дэндүү жаргалтай байгаа шүү чи. Нэр би бас ер нь бол тийм. Гэтэ би зүгээр ингээд бусад болон ингээ өөрийгөө ингээд ажиллахаар нэрэл ингэж юм шиг одоо нэг бол ингээд үгүй юм мэдэр очиод ах шиг байгаа нэ. Манай эсрэг шүү дээ. Одоо манай хүү бол эсрэг шүү дээ. Амралт бол ээж аав дээр очино. Сургууль болохоор манайд байна. А та тий сургууль нь танахтай ойрхон болохоор танаад байдаг гэсэн үг тийм. Энд чинь тийм. Тэгэхээр нэг тийм тал байна шүү дээ. Тэгээд бас тэгсэн хүүхдүүдийг таргалуулаад ээ. Тэгмээг оо. Манай охин байж тээ тий. Тэгээ бордоод агаар гэж. Имийн сонсчих юм болоо. Нөгөө имийн яг ингээ хоолоор нөгөө нэг ингээ бүр амар борддог. Тэгээд нөгөө таргалах гад байна гээд. За. Тэгээд идэг. Ер нь бол. Ер нь бол тийдэг. Имийн үнэр чи хоолоор борддсон юм шиг байл шүү. Бордддог шүү. Түгэл
манай охиныг бол ээж имээр нийлээ загнад шít. Битий цагаанлах хэдэ дээ. Хаа шиг олно. Хүдүү бол тур шít. Хөнгө зов шít. Йоо. Ингэ цагаанлах дуртай байхгүй. Дангаар ингэ талах хэдэ. Тэгэхээр миний охид талах хэдэ дээ. Сүлдээ тэгээ талхнаас өөр юм ичих таа байчид. Тэгээ одоо одоо ерхэд юм итгэр. Энийг идвэл таргалах уу? Юу бас өөр юм. Имэн шууд итгэж, имхтэн хөтгөж ич яах гээд таргалчвал нэг таргалчвал миний охин юу төрөх гээд зовно гээд. Аха. Тэгээ манай хүн ч гэсэн л одоо амар таргал. Гэхдээ ер нь манай хатан мэж нэг тийм төрлийн хүн. Угаасаа намаач гэсэн дээ. Гээд дөнгөж төрсний дараа би хөхөн цөө орохгүй. Тэгээ би чи бас нэг жим эндээ санаа зовё штэ тий. 53 байсан юм чи 73. Зүгөр. Одоо хүүхдээ л үсгэж болохгүй одоо чи өөрөө сайн идэх хэрэгтэй. Тэгээ аяндаа надад өгч гүүгээд ирэхээр ингээд чи угаасаа турна гэв. Тэгсэр хаад бүр наваг 81 гэж бодгоч шүү дээ. Итүүлсээр байгаа даа. Идэл гээд энэ. Тэгээ угаасаа ингээд байнгын л өөрөө хоол цайтай байдаг тийм хүн. Тэгээ ерөөсөл идэл гээд энэ. Ерөөсөл хоол игээл идүүлээ. Гэхдээ хараа 4 5 хүн тэгж хийддэг юм уу? Нийг идэдгүй их хүн дээ. Яаж ин танаа хүн амир идэв? Наана яаж ин? Амир идэв шүү. Хүү шүү дээ. Идэе хоёр ч охин шүү дээ. Манай хоёр ч охин идээд байгаа үгэн мэддэхгүй шин. Тийм үү? Тийм. Оо за. Гэхдээ би эдний хоёрын үнийг ингэж бодож байна. Гаднаас хүмүүс ирвэл хүмүүс ирээд ингээ хаа надад одоо чидэл намайг чод хоолмал хийж өглөө гэж бодё л та. Тэгэх юм бол ингээд сонирхоод дагаад иддэггүй. Тэгдэг. Аа би бас тэгж ажигласан. Тийм болов уу гэж бодсон. Аа тэнгуүдээ ээж аамаага бол тоодгүй юм шиг байлээ. Тоодгүй шүү дээ. Манай хүн тэгэд одоо өлөн байдаг юм шиг хэл. Хоол олгохгүй л иддэг шүү. Хүүнэр бол ахаа идчихлээ байсан сайн штэ ер нь. Гоё юм шүү дээ. Үгүй амар таргалаад байгаа юм чи. Танаа хүү яаж вэ? Хүүхд тахтаа бол хийддэг юм уу? Баг иддэг гэсэн. Хүүхд тах тач шиг одоо ч хүүхд. Одоо ч одоо бол тест амар иддэг шүү дээ. Одоо ч 13 таа юм чи. 13 таа юм уу? Одоо бол зүгээр нам би ингээд идэлтгэж миний надаас 2 дахин л хэлнэ. Идэнэ. Өөрөө шууд ингээд 2 үнд. Айгу турхгүй те. Тий, 2 үндэг мүндэг амар их юм чи. Тэгээд ширээн дээр ингээд овоол тавьж хаал. Тэгээл YouTube асааж хаад. Тэгэл бүтэн цаг идэж сууд гэж хэвчих өглөө ингээл. Тийм үү. Тэгээ ингээл YouTube үзээл, тэгэл ингээл YouTube үзээл идээл. Тэгээл идээ суугаад. Яа. Тэгэл ээч нэг ингээд айд гам чи. Ингээд чи идэх зүгээрээ одоо идэх нас. Би яг тийм үед бол ерөөс би ерөөс чаддгүй шүү тэр үедээ. Би нэр яг 13 4 тэ хөтэй чадж үзэг шít. Тийм. Тэг хүчээр бол гэвэл одоо болооч гэвэл болно. Идээл идэх гэсэн нэр. Гэхдээ уг нь бол хоол руугаа харж идэх ёстой юм гэсэн шít. А өнөөдөр мига тэгээс тэг. Та будаа идэж байгаа бол будааныхаа талаар л ботоо. Айл уусаа тариалаа доо. Өндөг идэж байгаа бол өндөгнийхаа талаар л бодоо. Ямар дахианы өндөг бол тэгэж идвэл одоо хоол идсэн шиг иддэг идсэн болдог гинэ. Тэгвгүй одоо тэгээ тэр YouTube мөтөб үзээд идэхээр юу идэж ууж байгаагаа ч мэдэхгүй л тэгээд идээл идэг гэж байна. Юу тийм талтай гэсэн. Тийм үү? Тийм. Гэхдээ ядтай юм боддог магад хоол руугаа хаач идэх гэж байна. Гэхдээ тэр нэг зөвлөгөө нь би аягүй дурвэ шүү дээ. Ямар? Тийм. Хагас үлсэх гэдэг бай. Аа. Юу гэсэн үг вэ? Тэгтээ хагас үлсэх нь тийж ойлгосон шүү дээ. Яг тэр мөчид цадаагүй заяо. Цадахгүй. Харин тий. Тэгээ 30 40 минутын дараа юм хийгээ явж итэл цадцсан байдаг. Гээгүү. Хоёр угаасаа байнга л хагас үлсэх гэдэг байдаг шүү дээ. Тэгээ хизээ тооёрыг цадчихсан. Тооёр байнга л хагас үлсэх. Хоёр одоо нөгөө нэг тэр дээр ингээ чикен ингээ ингээд наалж маа сууж байгаа л амар ингээд эдсэн гэж тав тухтай тий. Тэгээд ингээд нэг юм цацсан мэдрэмж авч байгаа ч тий. Амар. Тийм одоо ингээд фүүл бүр ийм болтлоо биш. Зүгээр л ингээд дахиад нэг ингээд идчихдэг чинь билүү гэж нэг ингээд бодоод тэгээд бодогдонгууд нь болох хэрэгтэйгээд байгаа аахгүй юу? Харин тийм. Тэрийг хагас ингээд мэдрэмж авч байгаа. Би идчих чадахгүй юм бэл. Тийм үү. Та хоёр зүгээр гээд байнга хагас үсгэлэн байж тэгтээ чи. Гэхдээ өвөө тийм үг гэдэг гисэн штэ. Хотоотоо захирч чадсан хүү юу ч захирнаа. Яа. Хотоотоо захирч. Үгүй шүү өнөө. Хотоод нь доо захируулчихад байна. Би тэгэд ингээд хотоод амар захирдсан штэ. Та тэгвэл юу ч захирнаа. Тэгээ чи энэ хагас мэдрэл муудаад уу? Энэ 20 үнийг чи ингээд бүхэл бүтэн 8 жил захирж явж байгаа штэ. Та нарт нэг захируу. Та нар баг захирддаг баг шүү. Нэг таа нар цэвүүлээс нь хаа нугай. Өчид одог энд явууллаа штэ. Хашаха уулд ита. Гэл аваа гарсан штэ. Тийш. Захир битүү шиг ажилтнуудаа загнуулдаг захирлууд байдсан юм уу? Гитс гэл ингээл уурлал хаалга савалгаар авчдаг штэ. Хин хаалгаас авсан. Хин хаас авсан яа. Яа хашах гэлөө хоёр мөрлөө тий. Тэгэд бид хоёр ингээл би рүү хараад болчих. Оо одоо бид хоёр л хоёр наач тий. Тэгчээ бас нэг тийм захираад махираад тий.
Надаг юм авиад ирсэн би юм яасан. Орчдоо. Тэр юмд гүйлгдэв тий. Тий. За ирээ оноо юм авиад ирсэн. Захирал та тий. Тий. Хөөх таны бүр ирээд л юм авчихсан юм уу? Тэгж цаг тэгж захируулах юм шиг би гадагшаа ирээд л юмд ч явчих дэр. Явуулсан гэдэг нь таны. Тий тий тий. Гоё штэ. Наадаа ирчих юм юу ч чи. Одоо ер нь гэрлээ хаших хоёр бол илүү зөвүүн болж байгаа. Тэгэхээр энэ хоёр нь юу ч чи юу ч чи өрөвдүүлэн. Тэгэхээр бисээр юу ч доош нь хийж магадгүй шүү. Ямар эвгүй юм бэ те. Хашаха. Би үрт сайн итгэлээ шүү. Харин тэр үрт сайн бүр итгэлээ шүү. Тэр өрөөнд юу болдог гэж бодож байна. Энэ хоёр л төрүүлж уварлана. Тийм үү ямар за энэ нь одоо жинхэнэ бодрог гүтгэлэг шүү. Би бол ингээ гараа хоёр хөлнийгоо завсраа авчулаа л гүлийгээ л цагнуулаад сууж идэх шүү. Урдаас уурлан төрүүлж яриад усаг ба төрүүлж хайж гарна уурлаад. Яа. Айна ах инегээд. Яа тийм үү. Ахи ганцаар ингэ яриад чадахгүй намайг оруулаад. Оо яадаг. Би үжиж сууж яах. Тий гэрлээ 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 ч гэсэн л уурлаа. Тий. Миний өртгөл би эргүү хараад өлтж байгаа юм чи. Ямар аир эгөө бай тээ. За ахаа. Бичлэг байгаа шүү. Камертай юу? Тэ бүч бич бүр бичлэг байгаа. За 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 за. Тэ баримттай би худлаа ярих. Дараа жил хоёул ажиллахгүй юм яа. Юу нэ? Миний өр байд эгүүдэд яг. Эгэж бэлтгэж байгаа бол дараа үзэгчлэлд одоо ингэ сонсогчтой гэж бэлтгэж байгаа байхгүй. Хашгир хоёр ажиллаа салгацсан байгаа бол манайха бити гайхарэ. Юу л ингэ бэлтгэж байгаа юм бэ шүү. Нүхөө мацчих шүү. Салгацлаа гэж лайв хийж байгаа бол худлаа шүү. Хатсан шүү. Тэрнээс их дарлуулаад байгаа юм бол байхгүй шүү. Одоо халагчлаа гэж үйлдэлээ бити итгээрээ. Би яг зөрөө лайв хийсэн. Бичлэг нэг юм яг л. За, одоо бодруудад 17 цаг 25 минут болсон. Манай найруулагч санал асуулга оруулсан байна. Улирлын амралтаараа таны хүүхэд юу хийдэг вэ? Аад нь эмээгөө дээр нь авчиж өгдөг. Бэд нь хүүхдүүдээ аваад гадагшаа аялдаг. Вэд нь гэртээ өдөржингөө төгжээтэй байдаг. Гэд нь ямар ч байсан нэг өдөр гаргаж гадуур хамт тоолож, тоглоомын төв ч юм уу оруулж хамт кино үздэг. За, манайхаа санал асуулганд эцэгтэй оролцоораа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар аригтай хадгалаад ариг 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 гэ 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 хадгалаад 100 сая эзэн болоорой. Ариг банк хамтран ажиллаж байна. Шиднийг 500 хүнд ийм ацтан өгнө гэж шүү. Тийм шүү. 500 хүнд олд уустал юм чинь. За яг хараа. Гэтэл ариг банкны өөр хадгаламжийн хүүч нь өөр дангаараа гэтэл 16.5 шүү дээ. Харин одоо нөө ялагч ерөнхийдөө болохгүй байсан ч гэсэн дээ хадгаламжийн хүн өндөрлөлтөө яа харахгүй. Тийм. Юу нь бол ашигтай гэсэн үг яаж ч бодсаа. Тэгээ азанд хааруул тэгээл бүр гоё. Би шууд мөнгө хадгалалтаа асуусан шүү дээ. Миний хит болж буцааж ирэх үлээ. Тэг би шууд бодоод гэж гал бодлоо. Тэг би хит болж буцааж авахгүй бай мөнгөө гэсэн чи бодоч өгсөн. Тэг би бас 100 сая хийсэн юм дээ. Аа би юу? Оо би юу 50,000 хэлсэн. Адаг ихтэй арийнх нь би нөгөөний халдвартын салбар дээр очиж исэн баггүй юу? Тэгээд тэхэд надад ганц гой санагдсан юм ингээд ерөөсө цааргалахгүйгээр ингээд бүх юм ин тайлбарлаж өгч исэн. Одоо ингээд эхний чинь мөнгөнд тирээн би танарт өмнөх дугаар дээр нэг юм өөрийнхөө хувийн нууц гэж нэг юм яриад байсан шүү тий. Тэр болгоно ши надад. Чи хувийн нууц ирчдэг юм уу? Яагаад нөгөө нэг юм бяцхан залгиа тэгээд байсан шүү. Эхлээх банк дансаа нээлгэж байгаа мөнгөө их байлгачихаа гэд тэндээс чинь бүтэн жил ингээд бодогдчих. Чи ч гэсэн надад мөнгө хадгал бол би ээ ер цааргалахгүй Тийм шүү дээ тий. Ариг банкны тэр нөгөө хаан уулт байдаг салбар дээр нь очиж тэр азтан тодруулсан байхгүй юу? Ямар гоё том офис, ямар гоё гэж төгчлөлт мөгчлөлт нь. Үнэхээр nice. Тэр төв офис юм уу? Хаан гинэ. Яг одоо нөгөө нэг 19 автобусны буудлын автобусны болгоо. Хууч нөгөө нэг юм уу байсан газар. Өө нөгөө нөгөө юм Чингс нэг яад нэг хоолны газар их хурлтай. Тэр мэр байсан газар гэсэн. Сто го юм байлаа. За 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 тэгээд манайха юу ягараа. А ямар 7710 техник гэдэг утсаар холбогдоод илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. 7710 техник. За эсвэл 100 сая цэг Ариг банк цэг имэн гэж орж болно. За эсвэл Ариг банк гэж салгахгүйгээр бичээд Facebook page руу нь орж болно шүү. За тэгээд ингээд төс Аригтай хадгалаад 100 сая эзэн болоор амжилт үзээ. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Ариг банк хамтран ажиллаж байна. За өнөөдөр бид бүхний хамттай харилцаж байгаа сэдв улирлын амралтаар уцаал маж хшивдээ гэдэг сэдвээр ярилцж байгаа. За тэгвэл одоо хоёрын урьдчилж ярьсан дор орлоо. Та өөрөө хүүхэд байхдаа амралтаараа юу хийдэг байсан бэ мөн хата? Би хөдөө имээ өгөхөр бол хөөгддөг байсан. Бүх улирлын амралтаар уу? Тий, хавар яг мал төлж идэх байхгүй юу? Аа, 3 дугаар улирлын амралтаар уу? Тий, 1-2 дугаар улирлын амралтаар бол би ихтэй байсан.
Би байрдынхаа үүдийг шахал. Тэгээд 100 болохоор яах вэ? Бас л өвөө эмээр үүрэх байхгүй. Тий. Би ста дургүй байсан. Өвөө эмээгийн чинь танах одоо ингээд үлзит дээр байгаа шүү дээ. Сумын төвдөө. Өвөө эмээгийн чинь бүр хөдөөний гүн юм уу? Нэг 20 км юм уу? 30 км зайтай. Яг малтай ажиллахгүй. Аа, за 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 за. Зөө зөө зөө. Тэгээд хөдөө очиод дургүйгээ хэлэхээр эмээ өвөө бас над дургүй. Ягаад гэвэл төвд шигдээд идэг надад айгу дургүй байхгүй. Ада ажил дургүй, ажил хийх дургүй гэсэн үгтэй тэр чи. Тэгээ би шууд ингээ хөдөө очиод тэгэл ингээл эхний шүн ингээ лаага барьж штэ тэ лаа барьэл тэгэл ёо хөдөөс том ухаа шүүгээл хэлчих тэгэл энэ ста төв дуртай ста юм уу тэгэл би хизээ явах уу хизээ буцах үлээ ингээл би ингээл байрныхаа гадаа ганцаарх на үлддэг гэж хүлээ дээр хөдөө очдог байхгүй юу тий бүгдээр хөдөө юм уу цустан гараад явчих тий хашаахад хөдөө байхгүй тий тий хашаахад хөдөө байхгүй Тэгэхээр зон зон яг зон яг хэд зон бол өстө үтгэрийн далай гэдэг ш нэр ш. Аха. Тэгтээ 9 сарын нэг битий болосоо ингэ дандаа боддог ш. Аа. Ээ бурхан 8 сарын та тий одоо хичээл хичээл дургу. Зуны амралтанд дургу. Тэг яг яах гээд байдгий. Мэдгүй ш яах гээд байдгий ш. Гэхдээ байрны хүмүүс бүгдээр ээддэг бол гоё л та. Тэгтээ зон ингэ бүгдээр тарааж явчихтэй айгүй утгатай байдаг ш. Хүүх миний зуны амралт авдаг өстө гоё байдаг эс. Та хөдөө явдаг гэсэн үү? Гү, байрныхаа гадаа зунжанга тоглолдог. Тэгээ манай байрныхан чинь манагч манай байр чинь 6 орцтой. Явлаа явлаа гэхэд ахаа хүүхд үлдэн. Тэгээл зөте нэр аяр гой дээстэн жиртаад нь тэгээд нөгөө дундаа орно гүдэг маатагд нь тэгээ ороо орон булаацалт нь дуугийн даа. Гэл бүх бүх тоглоомыг тоглол. Ястаа жинээсээ тэр нөгөө нэг хөө тэрэ инэ хоолноо эд гэж дуудахад л орно. Ер нь тэр л үе хамгийн жаргалтай байж. Харин тий. Тоглолоо. Тий тоглолоо. Тий. Тийм бас бас охин үнсч нэ тийм чинь. Бүгдээрээ хөдөө явчихад авчих хэнийг үнсгэдэг аа. Гүйгүй байж ахт нь. Байж ахт нь. Тэр охтуудаа үнсэлт чинь бас. Яа. Баатар бодо тоглолч баг имэнэр үнсэдсэн юм шиг. Эдийн имэл үлдсэн юм шигтэй. Тэгээд хариуг охин олохгүй за тэгээд нэг имэнэр. Заваад тийм чинь. Яа. Бүгдээрээ тараа явчихж байгаа юм шиг тэгээд. Миний тавдаг үлдэрлийн амралт ихтэй хамгийн гоё юм нь өвлийн үлдэрлийн амралт байсан да. Тэгээ би хамгийн анх 92 онд 5 дугаар ангийнхаа амралтаар Эрдэнэт орж үтсэн. Нэг гоё санагдаж илээ үүлтэг амт. Би ч тохол мол явж үзсэн биш сурвалд байхад. Тэгээ хол явж үзэж байгаа нь тэр аахгүй юу? Харин тийм л байна л да. Харин тийм. Хол ястай явж үзээгүй. Хол явж үзээгүй нэг хөт. Тэгээ дах ингээд манай байр нэр манай байранд нэг оюуна уянга муянга их шиг их шиг гэд манай яг дээд талын давхрын хүмүүс гэдэг байсан байхгүй юу? Тий. Тэднийх юу Дарханд бас нэг гэртэй гээд дархан руугаа явчлаа мовчлаа гээд дарах очиж үзсэн гэж. Аа, оюуны дагаад дах яах юм бэ? Дах ямар яддаг бол? Бид оюуд гэж боддог юм чи. Бид нар бол сүүлдээ 7 болоод бол Орсын хогн дээр л үнждэг байсан. Орсын сэргээгийн урд ингээ манаа сумын хогийн цэг байдаг байхгүй. Тэрэн дээрээс нэг хөнгөн цагаан төгс цоглолдог гэсэн. Тэгээ тэргээ душаах юм уу? Тэгэл ээж загнуулаад битий хог хийсэт байгаа чаа хүүрээ үү гардыг штэ чиний үү бол үү ч үү харахаар чи хог хийсэт байгаа. Тэгэл хэдүүл хөнгө цагаан төв игээл тээ. Нэг ийм гал ухдаг нэг юм сэтгэр төмөрөн шүү дээ. Тэр их юм. Тэгээд төмөр барайл очих. Төмөр барайл очих бол. Намаа ч бүр тэр тоглоомоо цуглуулдаг хогийн цэгтэй байсан гэдэг. Тийм шүү дээ. Одоо ингээ манайх ихшнийг бүгдээрээ хөдөө нь манайх заяа салхиц. Тэгээ бүгдээрээ 100 болгоод манад ирнэ. Тэгэнгүүт ингээл амар харлаж борсноо л гайхаад байв. Йоо одоо эртхэн очиж ингээд жоохон цайрн майр нэг. Надад түвгээс цайрх ямарч боломж явахгүй заяа. Тэг бид нар нөгөө нэг цороогоороо ингээд айл гэрч тоглоно. Бараг дэлгүүр орё гэж байгаа юм шиг. Хогийн охор орё. Тавилгаас илгэнэ. Тэг бүтэнд хавг мавг бол бүр амар азны заяа. Тэнгүүд ээж оорлаад Тэг наадах чинь өнгөрсөн 7 оног цэвэрлж байгаа чи яагаад дахиад аваад ирж байгаа юм гээл. Тэгээ тэгэл би минийгээ дуудаалс. Хаа энэ ч гоё болсон. Яа тийгдэг. Шавж ирэл юу вэ юу вэ. Яа тийгдэг. Тийгдэг байлаа. Тэр нөөник дараа жил нь ирэхээр бидний тавилгыг хайчдаг гэж заяа. Тэг бид нар газар булаад дараа жил нь тоглоно гэж бүр тэгж нууж модог. Манайх юу хамгийн хол юусна гандан орж ирсэн. Хол дотроо юу? Тий. Тий. Гэхдээ хүүхдүүд л байна. Баяраараа тэгээ ч явах ч холдоо орно шүү дээ. Холдоо орно шүү дээ. Одоо ингээ шахчин хотын төвөөс гандан руу хороол руу явна гэж. Бас дээрэс нь маш их эр зориг. Хороолынх нь бариулвал яах вэ? Тэр үед бараамаар байсан. Бэн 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 бэн. Тэгээд нэг л ингээ хэлчих ингээ гандан дээр ингээ мөнгөндөө байдаг. Тэгээд ингээ шилсэ ингээ энчээд байна ачаа. Тэг ингээ мөнгө чавж өгөөд ингээ Гүн гинэ авчихсан. Үгүй бүгд авчихсан. Юу нэ эври? Гэ
Өгөөд тэгээд хизээч тийм мөнгө олдоогүй. Аа. Тэгээ өгсөрч гандагийн хил хамдаг гэж байгаа штэ. Гандагийн бүр антахгүй гэж байгаа штэ. Тэр нөгөө нэг тий мөнгө хамдаг. Тий авааны мөнгө хамдаг гэсэн чинь. Зандаа хороолих заяо. Зандаа ингэ тэгээд тэр бас хамна. Тий гэсэн. Тэгээд тий чирээ хамчдаг гэж. Харин тий. Ачгтал надад бол юу ч олдохгүй л. Тий шиг чи чи. Тэгээд 5 мөнгө байна бас тий. Тэрийг голоод авахгүй. Авах авах штэ. Яа. Тэр 5 мөнгөөр мөнгөдөөл. Өвлийнхөө уйрал ямар талаар тий юу их нэмээ? Өвөл болохоор их өв. Өвөл тэрий дэрж амжидггүй байсан юм аа. Өвөл би ганцаараа амар уйдгартай байдаг байсан. Зун л амар сонирхолтой. Тэгээ би яг зун хамгийн хол сайн шанд явж үзчихсэн. Чандад. Тэгэл явхад өвөтэйг явжсэн байхгүй. Яг тэгэхэд би 5-2 шиг өвлөгтэй шгаар ээж намаа зараад байдаг байхгүй. Тэнгүүд яг зуны уйрал амар гоё. Өвөө намайг зарахгүй. Тэгэл өглөө гаш тоглоал орой хоол баг унтий гэж дууддаг. Тэгээ ч намайг зараад байдаг. Хөргөштэй. Хайр тоглолтгүй байсан. Одоо нэрээ би зуны амралтаар нэр бид нар шал утгагүй амралдаг юм байна те. Одоо дэсэн чинь. Гэтэ би тэгээ 7-р ангиас хойш тэгэл жилийн жил 10-р ангид төгсөн төгслөө ингээд хүүхдийн төслөн дээр л өнждөг байсан. А тэр чинь яагаад хүүхдийн төслөнд би орж ирсэн шүү дээ. А та орсон гэсэн тий. Би бол надад бол сонирхолтой. Ээж болгоо солигдчих. Бүх ээлжинд байгаа юм чи. Тэгэл өглөө өглөө босмос гээл. Тий. Цусны шал тэнэг шүү дээ. Босмос гээл. Тий. Юу амраалаа гэн. Би л төслөнд 8 хоног гэж 9 хоног гэж. Тэгээд 3 дахь хоноос эхлээл хонгоод олсон. А одоо нэг очлоо. Харин тий. За шууд одоо гэж. Сони. Тий юм багш. Зайтай. Тэгээ ингээд өглөө унтчихсан ч босоод гал. Харин тий. Тэг яг цэрэг шиг. Тий. Тэгээд ийшээ явж болохгүй, тэгж болохгүй, нэгж болохгүй. Тэгээд хичээл заагаанаа нэг танхим оруулж ирсэн. Тий. Тэгчтэй бүгдээр тоглож байсан юм байна тий. Аа, найрамт тий. Тэгжсэн нэг өвгөн багш ингээд нэг өрөөнд оруулаад саа ингээд шүнийн оддыг харцгаана гэл. Тэгжсэн нэг хачи ай тавьчнаа нэг. Тэгс чиг манай бүлгийн бүүнөр 30 идэл унтцсан гоч. Тэгэл гэрлээсэн ш. Яг ингээд байш ингээд дэш харц. За тэр ингээд долоон бурхан гэдэг эхэлжсэн үгүй. Тэгэл нам. Тэгс чи нэр өгөн багш. Угаасаа бүгдээрээ тэгж унтдээ мөө. Бүр сурч юм уу? Тэгээр ерөөсө сэрээдгүү заа юу. Ганцаараа тэр өгөн багш яриалэ. Тэр сони ай тавьчаад. За ингээд тэнгэрийн заадс бол энэ минь гал ингээд юм яриад байгаа. Үе надад бол гэсэн чи бүр аяр гой. За тэр хараа гүр харагчаа Жанвикорийн суусан онгоц тэр нисэж явна мөн гэд. Надад бол бүр аймаар сонирхолтой. Та газараа ширүүн байгаад гэдэг юм шиг. Үе бидний үед бүр ингээд хинхэг нэг октод байдаг. Өвөл заа юу. Бас гэрлээс шал өвчтэй. Бүр 45 хоног амардаг байсан штэ. Хичээлдээ явна. Найрамдал дээр бас өвлийн байрны. Өвлийн байрнаас хичээлийн байр тустай байдаг байсан. Бүр тэгдэг байсан штэ. Би ястай. Энэ хоёр тгийж явах бол би нэг сургалт байсан. Үхэх юм байна л да. Гэрлэгийн үзээд гэж тийм клуб би үүсгэн байгуулах гэж явахсан. Оо тийм биш тий. Тэгээд нийлж муултаг тий. Тэнийг хүүхэн гэдэг. Ястай тэнийг хүүхэн тий. Гүт гэрлэгт хоёр ажгаар явахтаа хичээлээ хийдгүү хоёр мангад. Муу сурлагта. Ядрагат тий. За одоо өдрөд 17 цаг 36 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Акомат цаанд хамтраа ялж байна. За, нөө кикс хамттай хаваршээ. Тэ. Аха. Кикс тас. За тий. За, эднийх болохоор яаж юм хэлэхээр өөрийнхөө хүрээндээ жолооч нартаа зуны тоцослогоо солихтон зориулаад кикс брендийн моторын тоцослогооны бүтээгдэхүүний супер тэ бүр галзуу сейл зарлж байгаа юм байна. Аха. За, хаваршаал шууд л гэдэг машаагаас галдах гэж байна тий. Хамттай хаваршээгээд бүр урамшуул зарлчаад байна шүү дээ энэ чинь. Нэр одоо би өсөө солиулах болж байгаа. Угаасаа эн чинь гэхдээ өвөл солидог, хүүтэрхээр солидог бас дулаархаар солидно шүү дээ. А тийш үү. Одоо ингээд тосоо солиулна шүү дээ. Өвлийн тосоо. Тий, тий. Тий. Угаасаа хүүтнийхэн тос жоохон өртгөндөө бид юм шиг байна тий. Зум болоод ирэхэд жоохон шингэндөө тосоо солид юм шиг байна. За одоо тэгээд энэ хамттай хаварш урамшуул бэлэгтэй хөлбэрийн үрэнд улсын үзлэг онцлогооны одоо энэ улирал юм гэж үздэм байж тээ энэ улирлыг чинь тийм үү. За аккумат зооны төвдэр за дараах 6 төрлийн үзлэг онцлогоо гүн хөлбөргүйгээ үзэж эрхэм жолооч нартаа бэлэг барьж байгаа юм байна. За тэгээд 150 мянга 250 мянга 500 мянга төгрөгийн худалдаа авалт хийсэн өөрчлөлт нартаа бүтээгдэхүүн болон үйлчлэгээний гарын бэлэгтэй гинэ. За үсгэн үнгүү. Тэгсэн хэрнээсээ бас ингэж худалдаа авалт хийсэн болвол бас дээр нь дахиад гарын бэлгтэй юм ээ. Ааха, 6 төрлийн үзлэг онцлогоо гүн төлбөргөө үзээд дээрэс нь ийм бэлэг өгч байгаа юм. Тэр нөгөө нэг эднийхээ төрүүлж ингэж үзлэгт оруулах гүн төлбөргөө гэдэг нь юм дээр яг юугаа машинаар үзэхээр заавал нэг юм боцдог байхгүй юу?
Нэг гэрэл чинь дутуу байна. Янцлч чадар гээл тэгээ. За тий, тий, тий. Тэг, эсвэл ингээд юу чинь гэрэл чинь хөдөлсөн байна. Эсвэл юу чинь тэглэг тохиргоо чинь өөрчлөгдсөн байна. Засуул чадар гээд. Тэгээ тамаа татдаг байхгүй. Тэг энэ дээр ингээд үзүүлчихэд орвол шууд үзэл окей гээл тамаа. Харин тий. Тий, энэ ч төвхтэй юм билэ. Буцаад тэрийгээ засуул чадар хүрээд дэр гээд. Тэгэл дандаа гуйдаг гэсэн штэ. Одоо бол тэгхгүй. Шууд энийг янцлч чадар ээ. Тий, шууд гэж авч. Тэг, тэгэл бичиг өрөмт өгөн гута. Тэгээд дараа нь За одоо тэгээд та бүхэн 182424 утаснаас болон Акума зооны Альбиосны пэйж утаснаас мэдээлэл аваарай 182424. За ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар Акума автоцон хамтран аялаж байна баярлаа. Өнөөдөр бид бүхний хамттай ярилцаж байгаа сэдв удирлын амралтаар уцаал маяг шигдээ гэдэг сэдвээр ярилцаж байна. За одоо хэрвээ удирлын амралт гэж байдаг гэсэн бол бид нарт яг одоо шүү заяа. Яг хүүхдүүд чинь удирлын амралт гэж байдаг гэсэн бол юу хийх вэ? Юу хийх вэ? Одоо юу? Одоо бид нар ингээд ганцхан ээлж амралт гэж авдаг шүү дээ. Зундаа тэгвэл одоо бид нар ингээд яг хүүхдийн амралт чиг жилдээ 4 удаа амрах гээд байна шүү дээ. Тодорхой тодорхой хугацаа юм байна шүү дээ. Аа. Үнэн тийм болгож яагаад болдгүй. Энэ хаал. Угаасаа ингээд бүксэн загтнаа. Хашаа хамармаар байна гинэ. Түгэлт гэлээс ёстой чинкэн дураараа болох байлгүй дээ гоё тий. Тэгээ би өглөө 7 цагт унтсан шүү дээ. Тэгвэл яг гадагшаа явах байха. Гадаад руу? Йоо, яаж их юм бэ? Яаж мөнгөтэй юм бэ? Яаж мөнгөтэй? Одоо чинь зээлмэл гарцсан байгаа. Гэтэ 100 исто гоё. 100 яаж ич агаад хийх юм олддог байхгүй юу? Одоо штэ одоо. Нэр 100 бол одоо зөв шууд тэр. Харин тий. Яаж ич агаад хийх юм олддог байхгүй юу? Цаг хугацаанд л баригдаад байдаг болохоос өөр. Гэрээ одоо хідүүлээ 100 амардаг байх юм бол нас залуу, мөнгөтэй, завтай бүх юм нь бүрдэх юм шиг. Нас залуу гэсэн. Би ялчих юм. За. Үгүй таны насаас орж байгаа. Та аялалтаа ядрахгүй байвал та нас залуу байна. Ядарч нөө. Зөндөө ядарч өдөр шилсэн шүү дээ. Чи нас чин залуу. Чи ихтэй юу мөнгөтэй байгаад байгаа юм бэ, тэ? Үгүй яах вэ? Зээлэр. Саяхан яа. Чи юу нас чин баяжж байгаа шүү. Йоо, хараа. Аа, нас залуу мөнгөтэй. Йоо, юу гэсэн бэ? Саяхан. Йоо, гин дотроос бүр ингэ мөнгө нь хатгаад байгаа юм тий. Амьдралтай тэтэн гэсэн штэ. Нэг бол насан залуу байвал завтай байдаг мөнгөхгүй байдаг ч юм уу. Нэг юм дутаа байдаг гэсэн. Чамд бол одоо бүрдчихэд байгаа юм байна тий. Яг амардаг болвол аа яг бүрдчих гээд байгаа юм. Чи мандаа тэр мөнгнөөс жоохон үүсэж байгаа юм байна л байна. Хөөе, үүс амруулах гоё тий. Үүс амруулах гэсэн халуун орнолуул явчмаар байна. Харин тий. Халуун орнолуул нь штэ. Өвөл амраа тэгээ халуун орнолоо би миний ганц мөрөөл хэрэг өвөл амардаг гэсэн бол халуун орнолоо л явж үзмээр ээ. Аа би тэгдэг байсан бол би дэлхийд тавьчихэд ирнэ. Аа ёо. Би үл гэртэл би гой гэртэл шигдэн. Гүй тэгээ тэр чин гэртээ мөгий. За хамгийн дээд нь 7 хоног шүү. Оо зүгээр. Гүй наад чинь арих угаал тэгээ. Би үл тэг ингэ өглөө ингэ бүгдээр хараа явчих штэ тээ. Тийм тэгээ нэг гэртээ ганцаараа явчихсан. Тэгэхээр тэр хэсэг нь гой юм уу? Оо тий тэгээ ороолт ганцаараа гой штэ. Чи тэг дээж тас ганцаар охоо. Тэгээд хөвчм сонсоол кино. Ганцаар охоо юм уу? Оо гой гой. Гой юу? Гой шүү дээ. За за. Хөвчм сонсоол. Харин би ганцаараа байдаг хүний байж үзүүний үед хилээд байж. Харин хилж шүү дээ. Наад чи 7 хоног л гой байд юм аа. Ороод идэхдээ тэр ихнэр үг түрээд ирэх юм чи яах юм бэ? Тэг ихтэр хөвгдээс салчих юм. Ганцаар. Хүүр амар. Амар нэрэ. Айгуу дэмж шүү дээ. Уг нь яг өлөглөө амралтаар салчдаг гой. Тэр гой дээр харин тий. Гэхдээ яг гой ингээд олирлын амлалт эхлэн гууд саллаа. Тэгэл дуусах таа дээр хэрдээ гуцаа чирээл. За. Эхдээ мацгүй яа. Амлалт дуусна. Үнээр гой тэгэл үрээд юм. Тэгдэг үлдэх гой шүү. Гой тий. Тий, тэгдэг үлдэх гой шүү. Тий, би бол тийм сайхан амралтыг бол дэмжинэ. Йоо, юу дэлхий хитэн жилийн өмнө дэлхий аврагаар дөрүн залуу ингээд байр төрөлсөн. Бүтэн сард амьдэрсэн юм да. Хөлбөмбөгөө тий 2 тий 2 нь ихнэргүү 2 нь ихнэртэй л да. За. Тий. Тэгсэн чи хөлбөмбөг үзэх гээд байр түрээслээд. Аха. Тий. Тэгээд тэнчэнэ ингээд тий. Ингээд том дэлгэц цаавчаар тавьчихсан. Оо. Тэр 2 ихнэртэй нь яаж вэ? 2 ихнэртэй нь харин яасан юм? Харин 2 ихнэртэй нь болохоор юу вэ гэсэн. Ингээд ирж очив 90 очив байгаарэ гээд. Тэг хүүхнүүд аваач л алж шүл гэсэн. Аха. 2 ихнэр нь зөвшөөрсөн юм байна тий. Тий зөвшөөрсөн. Аа. За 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 за. Бид нэр хоол ундаа яасан юм бол ядрагатай. За. Үсэн заяанда босоо тэгэж явахгүй гэж бодтоо. Өөрөө болохоор хоол хийчихгүй очих юм байна те. Тэг надчих. Бүгд бүгд үцгэж дамжууд бүгд мэдгүй.
Хүүхдүүд төрөд ирдэг те. Хүүхнүүд ээ. Кака кака. Яа. Тэр Ливерпуль мөлөө. Яг гой тэмцэн дээр тим хачуу хүүхэ аваад ирэхээр би л авсан боож хөгдөж штт. Уур хүрээд. Манай нэз нэг тим хүүхэн дагуулаад ирсэн юм. Би тэрнээс бол тэрнтэйгээ нэз таг муудалцсан. Яг гой ямар хадяш гой ингэ тэмцээнд орчих чайж уух гэж байгаа юм яриад харин. Тэгээд өгшөө өөр ширин суучгаа ядстаа түүхэн тэгэл гис. Ямар ажиг тий. За мөнх баттай хамт одоо нөгөө хөл өнгөч хизээ хэлээ. Дөрөн жил нэг болд юм аа. За жара 18 онд болсон. Яг гой ингэ дэмждэг баг тоглож байхад зүгээр баг үзүүл хоёр. 26 онд юм бэ? 26 онд юм бэ? 2 жил таяс хөл бөмбөг суулсан. Мөгийн ажилд тэнийг харуулж болохгүй байна. Би гэрлэр үтгэв шууд юм шийтэн. 2 жил гэрлэг шиг хөл бөмбөг оройлго үздэг те. Гүг ара зүгээр л гагаж ирчих чив чимээгөө суул болно ахгүй. За юуж мангархан байгаар чив чимээгөө суулж яах вэ? Хажуугаа сарин тий тэгээд сэн сэн юм асуугаа. Би уугаар дугуй суугаад. А тий зүгэл зүгүр ахгүй. Зүгэл ихгүй яг ингээд баг руугаа орцсон бүрэгэд нервтэй стресстэй дэж хатал. Одоо энэ яа нэгнээ яах гэж байгаа юм. Йоо. Би тийм тэнийг юм асуухгүй л дээ. Гүй мөргөж бол би юм уу? Хөлөөрөө өшгөлт юм уу? Тэгвэл би гүрүшг аваа шидчих. Рока рока гэхэр яд яха. Рока чи юу лээ? Гар орцсон, гар орцсон. Аа. Тэгтэр яд яха. Корд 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 нэг айл. Хөл бөмбөг хөл бөмбөг тоглож яхад бид нар нэг голомжинд нэг те тоглоно шүү дээ. Тэг. Корд корд нэг айл. Тэгэхэр корд нэг хэрэг юу гэдэг юм бол гэдэг бодоод байсан чи корнер юм биш шүү дээ. Корнер корнер болон шиг. Аа, за. Корни корни гал. Болон болчлоо штэ. Болонгаас бүнгөө оруулаарай гэсэн. Тэгээ тэр нь корнер гэж хэлэхгүйгээр корни корни гэхэд. Би ч юм бүр Челсигийн ингээд дэмжигчдийн ингээд клуб мөлөөд байдаг хүн шүү бас ч гэж. Тий штэ. Тэгээ шилхэ аврах дээр нэг гоо Челси хаан тоглож байгаа. Тэгээ л. Наа түбэн үнтэй солиулаач гэх. Дэлхийн аврал дээр ийм багууд байх болч тийм байлж тийм уус усаар болж байгаа юм биш тийм яг зөв мэд айгүй ухаантай шүү дээ. Би оож болох уу? Йой, хэрэв тэгэж асуувал нэр алуулах хаа. Зөв үнэхээр уур үрд юм а. Яг ингэ дэмжиж байгаа баг яг гоё стресстэй байж хатна ажугаас орч ир тэгээд байла. Чимээгүй суулж зүгээр л тийм. Хүмүүс гудмандаа сайртаж халтаалтаа тоглоод л өнждөг байлаа. Өдөр болгоо өөр өөр тоглоом янцтай байж яа гэж байна. 100 өглөө гараад өдөржин тоглодог гэж л аав ээж юусо загнадгүү. Миний хүүхэд нас сайхан байсан. Манайх бас дархан байсан. Энэ сугараа сугараа. Бид нар үлдэг баг ингээд зөнгөөр өссөн. Харин тийм. Харин тийм. Тэгээд гэрлөөгөө гүйж орж ирээ ингээд 40 битанаасаа ингээд ус уучаад тэгээд идэх юм байвал харж агаад борц үгүй байл карманда хийгээл тэгэл. Аюу шинэ. Манай тэр нэг урд удаан байранд ингээд зүгээр ингээд ус гоождог гэсэн байхгүй юу? За. Юнус турбанас тэрний шиг л очиж уумаар санагдаад байдаг гэж хэлээ. Хүй тэгээд банд нар ингээд өөртөө гэрлөөгөө орчхоор буцааж гарахгүй л гэж тэгдэг байсан баг. Тэгээд ингээд орчны хаалга тогшоод тэгээд ингээд ус гаргаад өчтөхүү гэдэг. Тэгээд барины шилэн дотор ингээд усмас хийж өгдөг байсан. Тэгээд өөдөж ингээд уудаг. Яг ингээд ороод ээж тарагдах юм бол тэгэл дуусаа. Тэгээд шиг орон харин тэгээл мэдхгүй яаж тэгдэг нэрэ. Би бол бас тэг бас л тэгдэг байсан харин. Дандаа биенийхээс очиж ус уудаг. Ээж тарагд бол дуусаа тэгээл. Гэрээсээ тэгээл мас 9 сард тал гаргаад ирэвэл оч штэ. Мандалта мандалта нэг хазуулчих нэг хазуулчих гэхэлтэй. Гэхдээ нэг шижигтэй хазуулдаг байсан. Тэр далхаа тэгээ идэж гарч ирдгэн чи юу вдэ бас гэхдээ идэж гарна юм шигтэй. Бидгэр бол хамгийн их юудаг байсан борц айгуу хулгайлж иддэг байсан. Багаар түүхээр мэдчихсэн. Хаа хотой болт штэ л. Гэхдээ өөр яг өөр идэх юм байхгүй юм чи яхав. Тийм. Картын баранд орцсон борц гихгүй гоч. Тийм тэгэл борц аваад хуглаал тэгэл. Тийм яс юм нэрэ борц юу хоёрын борцг нь илүү хямдхан штэ уг нь те. Мэдээч үү. Тийм гэхдээ нөгөө ингэдэг махан олдоц ихтэй. Өрлөн баг байгаа юм чи олдоц. Борц иддэг байсан. Борц л их иддэг байсан. Намайг шандад очиход хамгийн гоё юм юм нөгөө нэг юм пепсиний тэр нөгөө нэг спрайтиг нь ингээд ингээд лацтайг нь ингээд ингээд өрөө тавьчихсан байсан шүү. Бүрүү манай хийчих тий. Тэр яагаад тэр хэсэгт ховрын бараа харагдчихсан. Тий. Би бүр гаагаа. Тэсэн зү зургтгүй заяо. Аха. Тий. Тэгээ манайх чинь зургтгүй хэрнээс ингээд ундаа ингээд тавьчихдаг. Ямар сонио альвэ гэж би бат. Тэр ундаанаас ингээд дураар аваад ууж болох юм уу? Зүгээр л хүтэн тавьчихсан. Оо за за. Дэлгүүр мэлгүүр арилуулдаг байлээс юм уу? Магадгүй. Магадгүй магадгүй. Тийм л ах тий. Бараа мараага хураацсан байсан юм биш үү? Үгүй үгүй. Тэндээс нөгөө нь юу юм бэлээ? Зээлэр авчдаг байсан юм бэлээ?
Бөөнөрөө тэгээ цалингаа буухаар өгчдөг. Аа. Тэгэл би ерөөсөө ингэ баян цуснууд вэ? Амьдралдаа ингэж хэрэгжүүлмээр байгаа юм. Одоо ингэ л ийд байл ямар их хэддэн гихгүүгээр би хүүхдүүдтэй ингэ тараагаал өгөх хүсдэг. Аа. Тэгээ юм уу тэгэл одоо. Би оо тэгдгүү тэгэл дураараа идэгэл тэг тавьчтээ. Одоо юу? Тий. Тэр чихэж явах их хитгэд идэв. За санал асуулгын дүн гарсан. За. Улирлын амралтаараа таны хүүхэд юу хийдэг вэ? Аад нь эмээ өвдөр нь аашч өгдөг гэдэг дээр 87 хүн буюу 33%. Хүүхдүүдээ аваад гадагшаа явдгаа гэдэг дээр 32 хүн буюу 12%. А гэртээ өдөржингөө төвчтэй байдаг дээр байдаг гэдэг дээр 28 хүн буюу 11%. Ямар ч хэлсэн нэг өдөр гаргаж гадуур хамт олож тоглоомын төв ч юм уу оруулж хамт кино үздэг гэдэг дээр 215 хүн буюу 44%. А тэр ямар ч хэлсэн хүүхдээ аваад нэг амралтаар нэг ямар ч хэлсэн гардаг юм байх тийм бастал ганц удаа гаргах юм ба. За энэ үрээд 2024 оны 4-р сарын 15-ны даваа гарагийн яран нэвтрүүлэг радиогийн 3-р студиэс хөгжилтөө хөнгөн байцгааг сураатаар шууд түрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар Акума автсон. За мөн архтаа хадгалаад 100 сая эзэн болоорой. Арх банк хамтран ажиллаа. Баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч архтаа хадгалаад 100 саяын эзэн болоорой. Арх банк. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч цагийг жолоод хий Акума автозон мэдээлэл хутас 1800 2424 1800 2424. Яна нэвтрүүлэг Дэлхийн монголчуудын амжилт радио 88